За бүгдээ 6 мөнгөн тестийнхаа автоан гэмт нэмэлт бодлогоос тайлбарлаж эхлэе. За өнөөдөр хоёр бодлого тайлбарлана. За арын 351-нд тэгшинс гурвалжинд багтсан тойргон гэвт нууцыг шүргэлтийн цэгээрээ 5 ба 12 см гэвтнүүд хуваасан гурвалжны кайтуудыг бол. За тэгэхээр тэгшинс гурвалжинд багтсан тойрог. За тэгшинс гурвалжин гэдэг маань 1 өнцөг нь 90 градус байна. За энэ тойрог энэ гурвалжинд тойрог багтна гэдэг маань тал бүрийг нь 1-1 цэгээр шүргэж байрлсан байгаа гэсэн үг. За тэгэхээр гэвтнүүцэг гэхээрээ энийг нь m цэг гэчээ. За m цэг гэвтнүүс 2 хэсэг багтсан мэн шүргэлтийн цэгээр 5 ба 12 см хэсэг багтна. Тэгэхээр энэ богнохын хэсгийн 5 арай урт хэсгийн 12 см гэчээ. За ингээд 1-1 цэгээр шүргэсэн байна. За тэгэхээр бид нарт энд ямар чанаршлах вэ гэхээр тойрогт тойрын гадна ашиг цэгээс ингээ хоёр шүргэж тат. За шүргэж татчихлаа. За тойрын төвөнд байгаа тойрын төвөөс яг шүргэж байгаа цэг рүү радиус татхад энэ маань перпендикуляр бодог. За тэгээд энэ хчмиг холбоч. За тэгэхээр эндээс юу болж таарсан бэ гэсэн чинь энд маань ингээ хоёр гурвалж үсцэн. За энэ хоёр маань радиус юм чинь хоёр бол хоорондоо тэнцүү. Аа тэгээд АО гэвтнөөс маань болохоор ерөнхий энэ хоёр гурвалж нэ. За тэгэхээр тэгшинс гурвалжинд нэг гэвтнөөс нь хоёуланд нь ерөнхий. Тэгээд нөгөө катт нь бас хоорондоо тэнцүү байна гэдэг маань. Тэгшинс гурвалжны тэнцүү хэмжээд энэ хоёр гурвалж нь хоорондоо тэнцүү. За энэ хоёр гурвалж нь хоорондоо тэнцүү байна гэдэг маань тойрогт нэг зүйлс ширхчүүд тэнцүү буюу энэ талууд нь тэнцүү болж тарах нэ. За тэгэхээр тойрогт нэг зүйлсэн ширхчүүд тэнцүү юм чинь. За энийг бүгдээр нэрлэлчээ. B-гээс M өргөцөө нь 12 юм чинь, B-гээс N өргөцөө нь мөн адилхан 12 см. За энэ нь тэнцүү шүү дээ. За C-гээс M өргөцөө нь 5, тэгвэл C-гээс K өргөцөө нь мөн адилхан 5 см. За A-гаас K өргөцөөг X гэвэл A-гаас N өргөцөө нь мөн адилхан тэнцүү болно. Яг л тойрогт нэг зүйлсэн ширхчүүд. За өшөө бүгдээ энд одоо юу ашиглах вэ гэхээр одоо энэ маань тэгш өнцөгтэй гурвалж байна. Тэгшинцтэй гурвалжин дээр юу бийлэх вэ гэхээр Пифагорын теорем маань бийлнэ. Энэ кат та, энэ кат нь бэ. Тэгшинцгийн эсрэгч тал нь цен гэвтнөөс нь. Тэгэхээр гэвтнөөсийн квадрат нь а квадрат дээр б квадратыг үсэнтэй тэнцүү. Катуудын квадрат нь тэнцүү тэнцүү. Одоо тэр бүгд өгсөн гурвалжин дээрээ bc гэвтнөөсийн квадрат нь а б катын квадрат дээр нөгөө ac катын квадратын үсэнтэй тэнцүү. За BC-г бүгдрийнд харсан чи энэ зай маань 12, энэ зай маань 5 юм чин BC маань 17 см хурдтай. А AB маань болохоро энэ зай нь 12, энэ зай нь X байгаа тий. Тэгэхээр энэ маань 12 дээр нэмэх нь X. А AC маань болохоро энэ хүртэлх зай нь X, энэ хүртэлх зай нь 5 юм чин нийлээд X дээр нэмэх нь 5. За ингээд Пифагорын теорем хэлэх гэсэн үг. За бүгдээ энэ тгчлээ бодохоор 17-ийнх маань 289 сантиметр квадрат. За нөгөө талаас нь нэгжүүд мөн адилхан байна. 144 дээр нэмэх нь. За энд би бүгд нэгж нь адилхан учраас нэг бичгүүр авчий. Нэмэх нь 24x нэмэх нь x квадрат. 7 томоор задлаж байгаа шүү. За энийг задлахаар x-ийн квадрат нэмэх нь 10x нэмэх нь 25. За энэ хоёрыг эмхтгэлээ 2x квадрат. Энэ хоёрыг эмхтгэлээ нэмэх нь 34x. За сул тань болохоро бүгдээрээ энэ хоёрыг нэмэхээр 169 289 тэнцвэрийн гинтэлт гаргачих. За тийг болчихно. Эндээс манай тэгштгэл маань 2x квадрат нэмэх нь 34x хасах нь 120 тэнцүүдик. За бүгдээрээ тэгштэй 2 тоогт гаргачихсан 2 тооачий. Тэгэхээр 17x хасах нь 60. За энэ квадратчлыг ботно гэсэн үг. За эндээс бүгдээрээ x-ийг 2-оор олохоор x-ийг 2 маань квадрат тэгштгэлүүдийн x-ийн коэффициентийг эсрэгээр аваад 17 квадрат 289 хасах нь 4-ийг үрчгэн А1 C нь хасах чарам чинь энэ тэмдэг маань нэмэх болно тий. Бах нь 2-ийг үрчгэн А. За эндээс бүгдээрээ X болноо. Тэгэхээр хасах 17 дээр нэм хасах 240. За нөгөө төг маань 289 байгаа. Нэрийг нэмэхээр 92 гэ 529. Язгууртаар 529. 529 хэдийн квадрат гэхээр 23-ийн квадрат. За эндээс хэм манай нэгдүгээр шит маань хасах 17 дээр нэмэх нь 23 хор 6, 2 тоолоо 3. Хоёрдугаар шит маань хасах 17-оос хасах нь 23 хор хасах 40, 2 тоохор хасах 20. За бүгд тэ геометрийн бодлого очиж энэ чинь гурвалжны тал
нэг хэрчмийн уртыг илэрхийлж юм чинь хасах тоог авахгүй. За X нь 3 баар таарлаа. За бүгд төр чинь бодол маань юу болох вэ гэсэн 3-ийн cat-уудыг олох гэсэн. За тэгвэл нэгдүгээр cat маань AC хэдтэй тэнцвэр гэсэн чинь X-тэй нэмэх нь 5 буюу X-э бүгдээс 3 гээд олцсон. 3 дээр нэмэх нь 5 буюу 8 см. За AB талыг бол AB тал маань X-тэй нэмэх нь 12 буюу X маань 3 нэмэх нь 12 гээд AB cat-т маань 15 см буюу зөв хариун 8 ба 15 см буюу C хариун байна нэ. За дахиад нэг бодлого өгье. За ийм 20 см ба 12 см суурьтай адил хажууд трапециг багтаасан тойргийн төв нь их суур дээр норшдог гинэ. За тэгэхээр юу гэсэн хэрэг бүгдээрээ нэг юм тойрог дотор трапец зогтах юм байна. Тэгвэл трапеци маань болохоро нэг тал нь энэ тойргийн төв дээр очдог гэх их суурна. За тэгэхээр тойргийн төв маань энд байгаа. За энэ дээр трапецийн их суурна шнь гэж. За тэгээд трапеци зурыг. За багтаасан гэж амч нь өөрөд трапецийг багтаасан. Трапец маань тойрог дээр багцсан учраас бүх оройн энэ тойрог дээр оршиж хэвстэй. Дөрвөн орой маань А, Б, С, Д. За дээр нэмээ трапец тойрог төр багтнааг үл энэ л заавал адилжтай трапец. За тэгээ бид нар чи юу гэсэн гэвч дээд цоор маань 12 см, а доод цоор маань 20 см өгсөн. Бүгдэр юу болох юм гэвч трапецийн диагонал ба хажуу талыг бол. За адил хажууд учраас нэг тал нь олъё. Диагонал хэр юм адилхан нэг диагонал нь олч. Адил хажууд учраас хоёр диагонал нь хоорондоо тэнцүү тий. За тэрийг бол тэнцвэрийн шинжээр харж чуулна. За одоо бүгдэр яах юм гэсэн чинь би тэгвэл BD диагоналыг татчих. BD диагонал. За тэгэхээр тойргийн төв манай энэ тал дээр оршно гэсэн. Тэгэхээр энэ өнцөг бол 180 градус төв өнцөг. За тэгвэл энэ төв өнцөгт багцсан өнцөг ABD нь үүнээс 2 дахин бага гэхээр энэ өнцөг маань 90 градус. Өвөл тэгшинстэй гурвалжин тойрогтөр багтаад диагонал тойрогтөр багтчихлах юм бол А дээр нэг диагонал маань диаметр маань гитнөөс олно. За эсвэл гурвалжны нэг талын диаметр дээр давцчих юм бол энэ маань тэгшинстэй гурвалжин болох нэ. За одоо ингэ тэгшинстэй гурвалжин болсон чинь бүгдээрээ V2-оос ингэ өндөр болгоч. За өндөр болглаа. За тэгэхээр адил хажууд трапециийн за энэ бүгдээ тусдан зурж хагаад ABCD-ийг адил хажууд трапеци. За бүгдээрээ B ба C-оос ингэ өндөр болгоч. За энэ хоёр маань хоорондоо тэнцүү. За тэгэхээр BCA дээр нь параллелм чинь параллел талуудын хоорондох зайн тэнцвэр нь өндөр байгаа шүү дээ. Тэгэхээр энэ хоёр гурвалжин тэнцвэр хоёр гурвалжин бол таарна. Тэгэхээр үлдсэн энэ катууд нь хоорондоо тэнцвэр. Өөрөвл адил хажууд трапецтэй юм бол өндөр буухаараа хуваагдж байгаа нь хоёр хэсэг нь хоорондоо тэнцвэр байна тий. За тэгэхээр одоо бүгдээрээ энэ дээдлийн суурь 12 см гэж мэдчихэж байгаа. Доод суурь болохоор 20 см гэж мэдчихэж байгаа. 12 см. Тэгэхээр AB1-ийг энийг B1 гэж тэмдэглэж AB1-ийг олох боломжтой юм байна тий. AB1 бол доод цоор AD-гээсээ дээд цоор BC-г хасаад за өөрөвл энийг хасаад тэгээ үлдсэн хэсэг нь хоёр тэнцвэрт хуваач юм чинь хоёр тахна. Тэгэхээр дээд цоор маань доод цоор маань 20, дээд цоор маань 12, хоёр туваалаа. 8-ыг хоёр тахаар манай энэ AB1 нь 4 см буюу энэ зай 4-өгч мэдгэж байгаа юм байна. За тэгэхээр үлдсэн B1-ийг бүгд олж чадна гэсэн үг шүү дээ. За B1-д маань болохоор юу гэсэн чинь AD том суураас энэ хуваагдсан хэсэг AB1-ийг хасчихна. За том суур маань 20 см байгаа. Тэрнээс саний олсон 4 см хаслаа 16 см. За тэгвэл бид нэр дахиад нэг юм чанар санаа. Тэгшинцэд гурвалжны за энэ бол төсөөгөөс гарчдаг биш үү үр дүнгийн ашиглачий. Тэгшинц гурвалжны тэгшинцийн оройгоос гарсан өндөр нь за энэ гифтнос маань энэ өндрийн суураар 2 хэсэг хуваагдсан байгааз. Тэгэхээр өндрийн квадрат нь энэ хуваагдсан 2 хэсгийнхаа үржүүртэй тэнцвэр үүтэх. За энэ бол төсөөчд амархан гарчна. За тэгэхээр нэг тэгшинц гурвалжинд шууд ашиглаж болно. За манайх төгөл хаана байгаа гэж тэгшинцгийн оройорсон өндөр BB1-ийн квадрат нь AB1-ийг B1-дээр үржүүртэй тэнцвэр байна. За би BB1-ийг бол мэдэхгүй байгаа. AB1-ийг бүгдээсээ олцсон 4 см. B1-дээ олцсон 16 см. За эндээс BB1 маань болохоор 64 см квадрат. Тэгэхээр эндээс BB1 маань 8 см урттай байна. Өөрөлд манай трапеци өндөр маань 8 см.
За биднээс олох юм болохоор трапециевийн диагонал ба хажууд хажуудлыг олгосон. Тэгэхээр хажуу тал маань энэ байна. Хажуу тал маань энэ. А диагонал маань энэ байна. За тэгэхээр өргөл манай тэгшин суралчны 2 кэтийг олгосон бодлого болчихж байгаа л гэсэн үг. За одоо энэ нэр бүгд төр олж чадсан шүү дээ. За энэ гурвалжин дээр бүгд төр 1 кэт маань 4, нөгөө кэт маань 8 учраас пифагордод АБ-г олчихно. За тэр гурвалжин дээр пифагордохоор АБ гифтнус учраас BB1 кэтийн квадрат дээр AB1 кэтийн квадрат гэмсэн зү. BB1-ийг бүгд төр 8-гэд олцсон, AB1-ийг 4-гэд олцсон. Тэгэхээр энэ маань 64 дээр нэмэх нь 16 буюу 80 юм байна. Тэгвэл эндээс AB маань хэд болох вэ гэхээр 80 см квадрат байгаа гэсэн үг. Язгуур дор 80. За 80 маань болохоор гэсэн чинь 16 өрчин 5 учраас 16-аас 4 гарлаа. 4 язгуур дор 5 см. За одоо нөгөө BD диагонал бол. BD диагонал бол нэхэр бүгд тэ одоо аль гурвалжин дээр бичих вэ гэхээр энэ тли энэ гурвалжин дээр пифагорын жором бичиж байна. За тэгэхээр BB1 маань catт. BB1 маань catт байгаа. Энэ дээр B1-д catийн квадрат гэж нэмж байна. BB1-ийн бүгд 8-гэд болсон. B1-дгээ 16-гэд болсон. За тэгэхээр 8-ийн квадрат маань 16-аа би 8-ыг өчнө 2 гэж байгаа. 8-ийн квадрат өчнө 2-ийн квадрат шиг бүгд язгуурхад илүү амар тий. 8-ийн квадратыг хаалтан сарахчвал 1 дээр нэмэх нь 2-ийн квадрат. 8-ийн квадратыг өчнө 5 см квадрат. За тэгэхээр энэс B-г бол нөхөр 8-ийн квадратс 8, 5-аас л язгуурхах учраас 8 язгуур 5 см байна. За тэгэхээр бүгдээрээ ол гэсэн бодлогоны зөв хариу маань 8 язгуур 5 ба 4 язгуур 5 см гэдэг нь зөв хариу нь D байна.